За өнөөдөр яг энэ асуудал дээр дөрвөн асуудал хэлцэж байгаа. Нэгдүгээрт нь болохоор энэ төр хувийн хвшлийн хамтын ажиллагаа, хоёрдугаарт бол татвар, гуравдугаарт бол нэмэгдсэн өртгийн албан татвар, дөрөвдүгээрт нь хоёр тогтоол гэсэн асуудлууд хэлцэж байгаа. За тогтоолын нэгт нь болох юм бол бондтой харилцаа, бондтой холбоотой. Хоёрдугаарт нь бол үндэсний баялагын санг дэмжих. Учир сайдаа энэ бас танд хандаж хэлж байгаа үг. Тэгэхээр зарчмын үед бол дэмжиж байгаа. За ер нь бол бид нар цаг хугацаа тулчлаа. Өнөөдөр 10 сарын 24 гэдэг маань бол 20 хүрэхтэй өгөөтэй хоногийн дараа гэхэд төсөө батлах ёстой. За үндсэндээ бол сүүлийн сар гарan бол Монгол улс асар их улс төрчсөн. Ялангуяа төрийн ордон болвол хөл хөдөлгөөн ихтэй байлаа. Гэтэ энэ бол том зургаараа бол улсад хэрэгтэй ач холбогдолтой үйл явдал болж байгаа гэж харж байгаа. Яагаад тэгэхээр ер нь бол хин нь ямар зарчим баримталж байгаа юм? Хин нь үндсэн хууль одоо энэ парламентын засаглал хийгээд ардчилсан чөлөөт нийгмийнхаа үзэл санаанд тууштай байгаа юм. Хин нь болох юм бол одоо сандал суудал явцуу ашиг сонирхлын төлөө үзэл бодлоо илэрхийлж байгаа юм бэ гэдгийг нь бол улс тосоороо ялгарсан мөчүүд болж байна. Үр дүнд нь ер нь энэ олон жил ужигэрсэн, удсан, ялзарсан хулгай нь Монгол улсын ядуурлын шалтгаан авилга хээл хахуулын үндэс болоод байгаа гэдгийг олон нийт танин мэдхэд асар чухал хэрэгтэй зүйл болж байна. Энэ утгаараа бол ач холбогдолтой. Гэхдээ одоо цаашлаад Монгол улсын хамгийн том эрх ашиг бол үндэсний язгуур ашиг сонирхол. Энэ танхим сууж байгаа хууль тогтоогч нар бүгдээрээ 24 оны 7 сарын 2-ны өдөр тангар өргөссөн. Энэ тангарагтаа үнэн зүтгэх шаардлагатай болсон. Тэгэхээр саяны асуулт хариултын зүгээс бас тодорхой харагдахгүй байгаа зүйл нь болохоор өнгөрсөн жил засгийн газар байгуулсан тэр засгийн газрын бодлогыг энэ засгийн газар үргэлжлүүлээд авч явж гэнэ гэж ойлгож байгаа. 578 зүйл заалттай мөрийн хөтөлбөр 11 хэмжих нэгжээр хэмжигдээд явж байгаа. Тэгэхээр ингээ үндэсний баялагын санг бүрдүүлэх уул уурхаагаас орж ирж байгаа тэр баялагын сангийн тухай ярьж байгаа. Тэгэхээр ерөнхий сайд бол саяхан ямар мэдээлэл гаргасан бэ гэхээр нүүрсний хулгайн асуудлыг ярьж байгаа. Нүүрсний хулгай энэ далд эдийн засгийг яаж өөгшүүлсэн, үүнтэй тэмцэн тэхийн тулд энэ хоёр гишүүнийг одоо хуулийн сайдаар томилно гэдэг асуудал гарч байгаа. Өнөөдөр хэлцэх асуудлын дөрөвт ороо явж байгаа. Тэр энэ дээр яг би тодорхой асуух гээд байгаа. Иргэдэд юу ойлгомжгүй байна гэхээр ер нь энэ бүх зүйл чинь ингээд улс төржилт юм уу, яг зарчмын шаардлага хийгээд ажил хэргийн хандлага юм уу гэдгийг ялах хэрэгтэй болчиход байгаа. Тийм учраас засаг одоо энэ төсөв дагсан хууль төсвийн хүрээ орж ирэнгүүт араас нь дагсан хуулиудын асуудлыг тэр болгон анзаарахгүй өнөөдөр чуулганы танхимын тал нь эзгүй байж байгаа. Энэ дээр яг үгээр үнэхээр нүүрсний асуудал чинь хэдэн их найдаар хэмжигдэж байгаа энэ хулгай зэлгийн асуудал чинь энэ үндэсний баялагын санд төвлөрөх ёстой байсан тэр орлого, тэр мөнгөн одоо сангийн хувьд ямар хэмжээний lost opportunity гэж хэлдэг алдагдсан боломж болоод байгаа юм бэ? Одоо энэ яриад байгаа зүйлүүдэд тал талаас нь бол яг энэ тооцоо судалгаа үндэслэлтэй аргумент болгож хэлмээр байна. За хоёрдугаар асуудал. Надад одоогийн байдлаар нэг 500 орчим мессеж ирсэн. Та бүхэнд бас ирсэн байх их хурлын гишүүдээ. Багш нараас өдөр болго ярьж байгаа. Зарим нь учирлаж бичиж जैन, зарим нь зөвхөрж бичиж जैन, зарим нь уурлаж бичиж जैन. Гэхдээ энэ бүх зүйлийг бид нар сонсох ёстой. Тэгэхээр ер нь бол багш нарын цайлан, эмч нарын цайлан, ахмадуудын ахмадуудын тэтгэврийн асуудлуудыг засгийн газар үе шаттайгаар нэмээ гэдэг байр суурьтай байгаа. Тэгвэл тэрнийхээ их сурвалжуудыг айгүй тодорхой болох хэрэгтэй. Өчигдөр зарим гишүүн тэр эмч нарын цалин 50% нэмэгдүүлэхийг төрийн байгуулалтын төсвийн байнгаараар дэмжүүллээ гэж яриад байгаа. Тэгэхээр энэ мэт асуудлууд дээр гарц шийдэл тооцоо судалгаагаа одоо засгийн газар илүү танилцуулмаар байна. Хурал даруулагч 1 минут нэмээд авч. Нэмж 1 минут. Тэгэхээр бид урт хугацааны бодлого бол ойлгомжтой байгаа. Монгол улсад хөгжлийн богино дунд урт хугацааны нийт 11 одоо бодлогын бичиг баримт байгаа. Тэр яг өнөөдөр бол бодит байдал дээр морь унсан толгоогүй хүн шиг нөгөө тэр хөгжлийн бодлогын бичиг баримтууд шийдвэр гаргах тооцоо судалгаа үндэслүүдээ урд умартаад зөвхөн улс төрийн нөхцөл байдал тохируулж тааруулж явж байна. Энэ дээр бас засгийн газар анхаармаар байна. Засгийн газар тэр төлөөлж сууж байгаа учраас эдийн засаг одоо тэргүүн шатар сайдад хэлэхэд ер нь энэ тооцоо судалгаа үндэслэл гэдэг юм гаргаж ирж тавьмаар байна. Тэгээд энэ Монгол Ардын намын бүлгийн гишүүдтэй хэлэхэд бол за улс төрийн асуудлаа одоо жоохон хойш нь тавьмаар байна. Улс орны өмнө тулгамдсан байгаа шийдэл хүлээсэн асуудлууд дээр ажил хэрэг зарчмын байр суурьтай явмаар байна. Энэ бүх асуудал дээр та бүхэн анхаараач. Өргөсөн тангарахтаа үнэнчээр
Монгол улсын нийт иргэдийн эрх ашигын төлөө шийдвэр гаргаач гэж уриалмаар байна.